Ханын материал орчин дүүрэн Сумын ханын дүүргийн 5 дугаар хороомын. За, өнөөдөр Улаанбаатарын хотыг хөгжүүлэх мега төслийн хүрээнд Сонгинохайрхан дүүрэгт хэрэгжүүлэх гэж байгаа орон сууцны иж бүрэн цогцолборын барилгын ажлыг төслийг хэрэгжүүлэгчээр шалгарч батламж гаргаж авч байгаадаа бол одоо манай хамт олон туйлын баяртай байна. За, сая Говьсайхан дарга энэ тэр танилцуулчлаа. Энэ төслийн хүрээнд эхний ээлжийн энэ төслийн хүрээнд 1800 айл, за сургууль цэцэрлэг, үйлчилгээ багтсан одоо иж бүрэн орчин үеийн шийдэл бүхий ийм хотхоныг барихаар төлөвлөж байгаа. За, манай материал хувьцаат компани бол барилгын салбарт тухайлбал барилгын материалын үйлдвэрлэл, барилга угсралт, барилгын материалын хангамжийн чиглэлээр 68 жилийн үйл ажиллагаа явуулж байгаа 1957 онд байгуулагдсан ийм компани. За, ер нь бол манай компани сүүлийн олон жил энэ нийслэлээс улсаас зарласан энэ сонгон шалгаруулалтанд оролцож байсан, төсөл хэрэгжүүлж байсан. За, мөн бусад төсөл хэрэгжүүлэгчтэй хамтраа туслан гүйцэтгэхээр ажиллаж байсан ийм туршлагатай компани учраас бид бол энэ төслийг амжилттай хэрэгжүүлж хугацаанд нь чанарын өндөр түвшинд барьж дуусгана гэдэгтээ бол итгэлтэй байна. Энэ талаараа бол одоо би энэ ерөнхий архитектор Новскийн дарга нартаа бол хамт олноо төлөөлөөд батлан илэрхийлж байна. За, баярлалаа. Төсөл сонгон шалгаруулагчаар шалгарсан Материал Имкс хувьцаат компанийн түншлэлийн хамт олонд бас одоо Улаанбаатар хотод хэрэгжүүлэх 24 мега төслийн нэг болох ханын материал орчмын Сонгинохайрхан дүүргийн 5 дугаар хорооны нутаг дэвсгэрт байрлах 12.6 га талбарт гэр хорооллын газрыг дахин төлөвлөн барилгажуулах төсөл хэрэгжүүлэгчээр сонгон шалгаруулсныг одоо батламжилсан энэ батламжийг бас гардуулж өгье. Материалын юмсын захирал Зориг захирал танд баяр хүргээд, тэгээд төслийг хугацаанд нь таны яг саяны хэлсэн амлалтын дагуу одоо хэрэгжүүлэх болтугай гэж хэлээгээд батламжийг гаргуулъя. Тэгэхээр бид амжилттай хэрэгжүүлнэ. За, баярлалаа. За, баярлалаа.